банк өөрийнхөө харилцагчийг одоо боожуулж, үйл ажиллагааг нь өргөжүүлж, ашгийг нэмэгдүүлж, өөрийнхөө үйл ажиллагааг өргөжүүлнэ, бас ашгаа нэмэгдүүлнэ гэдэг бас нэг зарчим байдаг. За, өнөөдөр бас сайхан өдөр байна. Өнөөдөр сургуулийнхаа ангийнхантайгаа багийнхаа найзуудтай уулзж байна. Тэгээ бид нэг их сургуулийн банкны ангийг хамтдаа төгсөөсөн, 4 жил хамт нэг анги сурсан, бас оюутны яринд хамт амьдарч байсан энэ багийн найзуудтай уулзаж сүжээ. Хүнд бол хамгийн чухал зүйл бол үерхэл, нөхөрлөл, найз нөхөд. Тэгээд олон жилийн бас хамтдаа байх, жаргал зовлон алинч байсан гэсэн хамт байх найзууд бол аюу чухал шүү дээ. Тийм учраас миний хувьд бол нөхөрлөл хамгийн чухал. Дээрэс нь бас нөхөрлөлтөө үнэн ч байна гэдэг бас чухал. Тэгэхээр манай багийн найзууд бол бүгд бас одоо өөрийнхөө салбар ажилласан юу болгондоо бас байнга одоо манлайлж бас найз нөхдийнхөө өрөөг тэлж хамт байдаг тул би бас баяртай байдаг. Тайс нарынхаа амжилтаар бахархдаг. Тэгээ би бол Наран цайтай 1993-аас 97 оны хооронд Монголын их сургуулийн эдийн засгийн сургуульд банкны ангид суралцж ирсэн. Тэгэхээр бид хэд бол 4 жилийн хугацаанд ястай л нөгөө оюутны сурагчийн ширээнээс ахвалаад оюутны ширээ рүү шилжих эдэл яг нөгөө хүүхэд цагийн үед чинь амьдрал яг сайхан гин цагаахан тий тэр үеийг өнгөрөөж исэн одоо бодоход гэгээх сайхан дурсамжууд ихтэй бид хэд ч өнгөрөөж яла. За, манай нараа бол одоо бодоход маш тийм ерөөсө хичээлээр л үнэхээр мундаг л хөөхтэй л штэ ялангуяа нэг эдийн засгийн онлог хичээл гээл бид нар чинь хэдүүлээ хамт хичээлээ давтна. Тэгэл нараагаасаа маш их юм асууна. Заалгана. Тэгэд тэр үе бол хамгийн их тод санагдчихээн. Одоо бодоод ярьж яхад. Тэгэ тэр ч утгаараа одоо бол ялгааг одоо Монгол улсынхаа хэмжээнд улсын хөрөндөхөө цэцгэлийн хөгжлийн төлөө яг ингээд тэр одоо нэг дайчин шин чанараа ашиглаад ингээд явж байгаа нь би бол үнэхээр бахархаж байдаг. Ер нь кофе бол кофе шоп манай одоо энэ Улаанбаатар хотод хөдөө оронт гэсэн маш сайхан дэлгэрч байна л да. Энэ нь бол нэлээд ач холбогдолтой гэдэг. Кофе шопт хүмүүс найз нөхдөөрөө уулзаад кофе уугаад бас нөгөө арх юунаас тогтворлогонданаас хол Юу нэг солонгос улс гэхэд кофе шопыг их хэмжээгээр дэмжиж дэлгэрүүлснээрээ ард түмний хорвоо архитан согтуурах тэр зүйлээс бол холуур байлгаж чадсан гэсэн юм түүх байдаг. Тэгэхээр манад бол өмнө бас баггүй кофе шопууд байсан. Гэхдээ цаг хугацаанд болоог юм уу? Тэр үед бол нэг сайн дэлгэрч чадаагүй. Одоо харин янз бүрийн сайхан кофенууд чамдаг гоё гоё газрууд нэгдсэн байгаа. Залуучууд маш их ордог. Дээрээс нь оюутнууд бас кофе уунгаа хичээлээ хийдэг, интернетээс мэдээлэл авдаг. Залуучуудын бас зөв сайхан цагаа өнгөрүүлэх бас нэг орчин. Бидний хувьд ч гэсэн бас ярилцаж суухад тав тухтай ийм сайхан орчин байдаг л дээ. Үнэхээр сайхан байга. Өглөө босоод хотынхаа гудамжаар гараад алхаараа тийм ээ. Сэтгэл сэргэм сайхан цэвэрхэн сайхан орчинтой болж байгаа манай. Дээрэс нь үйлчлэгээний байгууллагууд маань баг аль ч одоо хөгжил өндөр хөгжилтэй орнуудын жишгт хүссэн сайхан орчин бүрдүүлсэн сайхан үйлчлэгээ үзүүлдэг болсон байгаа. Тэгээд хин ч гэсэн ороод гарсан их тав тухтай сэтгэл сайханд таатай юм мэдрэмж төрдөг. Бидний хувьд ч гэсэн ийм сайхан газар суугаад нэг сэтгэл тайван ярилцах хоорондоо ойр дулж байгаа хасан сагнаа ярих чинь бол бас бидний хувьд бол бас сайхан тав тухтай орчин шүү дээ. Тэр болгон хүмүүс гэр орноор ороод идэх тийм үе өнгөрцөн. Тийм ээ, гучин бол манай аав ээжүүд бол гэр орноороо л найз нөхдөдөө уулздаг гэсэн шүү дээ. Одоо бол хүмүүс бол гэр бүлээрээ гадуур хоолдог болж байна. Гэр бүлээ өөр орчинд өнгөрүүлдэг болж байна. Найз нөхдөдөө ч гэсэндээ яг ийм сайхан тав тухтай орчинд бол өнгөрүүл цагаа өнгөрүүлдэг. Илүү халуун дулаан уур амсгал бүрдүүлдэг. Ийм болсон байгаа. Тэгэхээр хот ер нь бол хотын амьдрал өдр болгон гоё сайхан болж байна. Иргэд маань ч гэсэн айтайхан байгаа л гэж бодож байна. Баярлалаа тань амжилт хүсэн өндөр ажиллаж тийм ээ. За, баярлалаа.
хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх тухай хууланд болохоор тэр мал хулгайлах хуулийн заалтууд санкцууд их тодорхой чанга хийгээд өгчихсөн захиргааны хариуцлагыг тийм ээ. Тэгээд тэр одоо хэрэгэлсэн мал хулгайлахад хэрэгэлсэн техник хэрэгслийг хураана гэсэн заалт юм. За өнөөдөр миний гол ажил болохоор энэ Арангай аймгийн аймагт манай Арангай аймаг чинь нөгөө ногоон хөгжлийн жишг загвар аймаг болох төлөвлөгөө баталсан. Тэгээд энэ бэлчээрээ зөв ашиглах малчтын үүсгэл санаачлалыг энэ ногоон алт төслийн шугамар маш их дэмжиж хамтарч ажиллаа малчтад их хүрч байгаа. Тэгээд Монгол орны бэлчээр чинь үндсэндээ нэлээд их тороотсон байгаа. Тэрний бас нэлээд Арангай аймаг дээр бас тусаад байгаа л да. Тэгээд энэ Арангай аймгийн урд сумуудаар урд хэсгээр оо хангай цахир чулууц сумын урд хэсгээр бас үлийн цагаан огтны асуудал гарч ирж байгаа юм. За хойд энэ тариат за цахир хангай энэ хойд сумууд болохоор зэр бас бэлчээрийн хомсдол ихтэй. Бас цахнаас ингээд батар дуур орж ирдэг. За их тамир ийшээгээ ус бахтай. Бэлчээрийг одоо яаж усчлуулах вэ? Амдны усны хангамжийг сайжруулах энэ асуудлууд нэлийн байдаг. За бусад сумууд мөн адил одоо ингээд малчтад бэлчээрийн хомсдол тариаттал гээд ингээд асуудлууд нэлийх байдیں۔ Тэгээ энэ бүхнийг яг зөвөр малын тоо толгоо өссөндө холбож ярь үздэг бас тал байгаа. Гэхдээ олон шалтгаантай. Гэхдээ ер нь бол малынхаа чанарыг сайжруулах гэдэг дээр бол ер нь ярьж байгаа. Гэхдээ ашиг шимийг нь сайжруулах төгчих юм бол аянда тэр бас тоо толгоо тэгээ бэлчээрийн дараа энэ бүхэн аянда шийдэгдэх явчна гэж үзэж байгаа. Тэгээ энэ төлхүүр гол хамгийн чухал бидний төвлөрч ажиллаж байгаа. Яаж энэ олон бориолын мөдийг бүүнд нь цогцоор нь шийдэх вэ гэдэг юм явж өвч эцэстээ малчтын орлогын нэмэгдүүлэх дээр очиж бууж байгаа хэвгүй. Тэгээ энийг ерөнхийдөө яаж шийдэх юм гэхээр зэрэг төрийн бодлогод тусгах асуудал төрийн бодлого өөрөө зөв явах хэрэгтэй. Малчид маань өөрөө түүхийд нөгөө энэ бэлтгээд ингэ явчиж байгаа шүү дээ. Үйлдвэр үндэсний үйлдвэрлүүд энэ авдаг байнг тогтмол тогтвортой авч яддаг хэрэгтэй. Хэтийн зах зээлээс одоо хараат ч юм уу тий. Одоо хоньны нэг хэд нэг хэсэг үнэд орол одоо өнөөдөр 200 төгрөг хүрсэн байж байгаа тий. Гэтэл зах зээлийн өсгөө төхөр зэрэг сарлагын хөвөр одоо 500 төгрөг байж байгаа л өнөөдөр баг ямааны ноолрлууд өхөжчихж штэ тий. Тэгэхээр энэ гадаа зах зээлийг нь бас дэмжиж нээгээд анхан шатны тэр цэхүүд буюу босруулах цэхүүдийг ямар шаардлагаар одоо анхан малчит бүтээгдэхүүн одоо бэлтгэсэн байх юм. Тэр юмыг нь гаргаж өгөөд тэгээд энэ сумуудад нь тэр тохирсон одоо анхан шатны босруулалтыг хийдэг цэх жижиг өрхийн үйлдвэрлэл энийг нь дэмжиж өгөөд тэгээд том үйлдвэрүүдрүүг нь нийлүүлдэг тэр том үйлдвэрүүдийн төрөөс том бодлогоор дэмжиж өгөөд цаашаага экспортод чиглэсэн бүтээгдэхүүн болоод дэлхийн зах зээл дээр гарах хоёр том хөшөө зах зээл рүү гарах тий. Энэ бодлогыг л төрийн бодлогоор хийж жижиг энэ асуудлыг зохицуулаа шийдэгдэнэ гэдэг юм. Ер нь одоо бид сүүлийн 10-аад жил Арангай аймагт бол ажиллаж байна. За ер нь одоо Монгол улсад энэ бэлчээр малчны амжиргааны талаар нэг хэсэг одоо ярихгүй төрийн бодлого байхгүй нэг хэсэг завсардлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр үеэс буюу одоо 2005 оноос хойш бол бид нар одоо ажиллаж байна. Үндсэндээ ингээд 10 жил боллоо. За тэгээд сүүлийн одоо хэдэн жилүүд бол одоо хуульч заяа дэлгэртэй бол одоо маш юм үр дүнтэй хамтраа ажиллаж байна. За энэ хүмүүс маань хэд хэдэн чиглэлээр одоо бидэнтэй хамтарч ажилласны би нэг хоёр жишээ дурдъя тийм ээ. За нэгдүгээрт нь одоо энэ бэлчээрийг хамгаалах хуулийн төслийн одоо анхны нөгөө үзэл санааг нь үзэл баримтлалыг нь гарах тал дээр бол хамтран ажиллаж байсан. Тухайлбал одоо энэ малчтын бэлчээр ашиглах энэ уламжлалт эрхийг нь баталгаажуулах тэдэнд одоо бэлчээрийг нь одоо өөрсөнд нь эзэмшүүлэх тийм мөн одоо нэг нутаг усны малчтад бэлчээрийг нь эзэмшүүлээ. За ингэхтэй бол тэр малчин өрх дөрвөн улирлын бэлчээртэй байя. Өвлжээ хаваржаа цусл нь амаржаатай бай. Мөн одоо ганц уд зэрэг байгалийн гамшиг тохиолдсон үед ордог отрын нөөс нутагтай байх юм аа. За энийг л одоо хамгийн одоо нэг дугаарт энэ хуйланд болон суулгаж өгөрөө гэдэг энэ одоо гаргалгааг бол гаргачихсан. За хоёр дугаарт одоо түрүү ярьж байна. Малчтын одоо амжиргааг сайжруулах хэрэгтэй. Ногоалт төслөөс сэргэжүүлж байгаа анхан шатны
одоо нэгжүүдээр хэрэгжүүлж байгаа бичээрэгчтэй холбоогоо холбоодууд те энэгээр сумуудад дуршсан энэ гэрээ маань өөрөө малчтын бүлгүүдээр эзэмшүүлэх хэрэгээгээ сэлгэж бэлчээрээ сэлгэж ашиглах хариуцлагатай байх тийм ээ буцаагаад энийг тордох чиглэлээр нь арга зүйн зөвлөгөө туслалцаануудыг үзүүлээд ингээд нэг бүрэн бүх талаас нь харсан юм төсөл хэрэгжүүлээд энэ бүх хүмүүс маань явж идэв. Тэгээд энийг би бас энэ дэр хууль чууны хувьд төр бодлогыг нь тусгах, гарц гаргалгааг нь гаргах энэ зүүн хөлтөрд нь оруулах ямар боломж байна гэдэг. Тестэрүүд цагдаа станц маань 580 мегаваттын хүчин чадалтай нэг оронд 6 турбинтай байсан. Одоо 7 турбин маань нэмэгдэж орсон. За тэгэхээр энэ өглөө тест 3 дугаар станцаар ирж байна. За тэгэхээр шинчлэлийн засгийн газар 13 оны 3 сарын 13-ны өдрийн засгийн газрын тогтоолоор 148 дугаар тогтоолоор ТЭЦ 3 дугаар цахилгаан станцыг 50 мегаваттаар төгөхөд шийдвэр гарсан. За шийдвэр гарснаас хойш ерөөсөө 1 жилийн хугацаанд өгөө 12 сарын хугацаанд энэ 50 мегаваттын өргөтгөлийг оруулсан. За өнөөдөр 50 мегаваттын өргөтгөл маань 6 сарын 8-ны өдөр 46 мегаватт орчмыг өгөөд явж байна. Сүлжээндээ цахилгааныг нийлүүлээд. Энийг бол мегаватт гэхэр хүмүүс бас тэр болгон бас сайн ойлгохгүй ч магадгүй. Нэгээр хэлбэл дарганы цахилгаан станц маань 48 мегаваттын станц. Тэгэхээр дарганы станцын хэмжээний томоохон хүчин чадал, хуучин байсан суурилгын хүчин чадал дээр нэмэгдэж орж байгаа. Тэгэхээр ийм их том ажил болсон маш богино хугацаанд ер нь бол эрчим хүчний ийм томоохон хүчин чадлыг суурилж авахд ихээхэн хугацаа шаарддаг. Хөрөнгөний хугацаа шаарддаг. Энийг бол ерөөсө 35 сая долларын өртөгтэйгээр жилийн дотор оруулах гэдэг бол маш манай эрчим хүчний салбарын маш том бүтээн байгуулалтаа эрчим хүчний инженер техникийн ажилтнууд хамтарсан компаниудын маш том бүтээн байгуулалтын ажил болсон. За энэ мэдээж энэ дулааны цахилгааны хэрэгцээ өснө нэмэгдэж байгаа. Энэ гэрээр за ялангуяа зайсан хан уул дүүргийн орчимдох дулааны хэрэгцээг бол хааж өгсөн. За нэгээр л 82 хэлкларын дулаан нэмэгдсэн. За цахилгаан эрчим хүчээрээ сүлжээндээ бол 50 мегаватт. За өнөөдрийн байдлаар 45.3 мегаваттыг өгөөд явж байна. За гадны инженерүүдтэй бол нэг жил ирээд дадгаж ажилласан. Өнөөдрийн байдлаар бол гадны инженерүүд байхгүй. Монголчууд өөрсдөө Монголын инженерүүд бол өөрсдөө ажиллаж байна. Ер нь манай монголчууд чинь нэр нэг юмыг маш хурдан сурдаг шүү дээ. IQ сайта гэж манайхан бидний ойлгож жоохон хөргдөг. Тэрнтэй ялгаагүй манай инженерүүд бол боловсролын төвшин бол дутхааргүй гадны. Ялангуяа сурах дадлагч тал дээр бол маш хурдан. За өнөөдрийн байдлаар бол манай инженерүүд бүх удирдлага өөртөө авчихсан бүх юм хянаад бүгд ажиллагаа явж байна. Яг орчингууд асуусан. Чадж байгаа юу гэсэн? Чадж байгаа ямар ч асуудал байхгүй гэсэн. За манай Сонопил сайдын үед манай 50 мегаваттын дөрвөн мань бол 2014 оны 7 сард ашиглалтанд орсон. За ашиглалтанд орсноос хойш өнөөдрийг хүртэл 923 өдөр тасралтгүй найдвартай ажиллаж байна. За 2014 оны Монгол улсын эрчим хүчний салбарын шилдэг бүтээн байгуулалт болсон. За ингээд өнгөрсөн 2 жил гаруй хугацаанд болвол нь одоо 674 сая киловатт эрчим хүч үйлдвэрлсэн. За энэ мөнгөн дүнгээрээ бол 55 тэрбум төгрөг болж байгаа. За жилийн дүнгээр нь аваад үзвэл жилд 350 сая орчим киловатт цаг захилгаа эрчим хүчийг доктортой найдвартай үйлдвэрлж байгаа. За энэ төслийн үр өгөөж үү гэхэлэр хамгийн ихний айлчинд манай станцын 1000 гаруй инженер техникийн ажилчдад бол сонирхол сайд үнхээрийн сэтгэл хангалуун байдаг. Яагаад гэвэл энэ том төслийг сая ярьсан 50 мегаватт гэдэг маань болвол нь одоо зүгээр энгийн ард түмэнд ойлгуулж хэлэх юм бол дахны захилгаан станцтай тэнцэх хэмжээний энэ том хүчин чадлыг ердөө 14 сарын дотор бүрэн хүчин чадлаар нь ашиглалтанд оруулсан. Тэгэхээр өнөөдрийн байдлаар энэ турбин генератор маань ашиглалтанд оруулсан. 23 23 оног ажиллаж байна.
ажилтаа бол маш сайн ажилласан, техникийн тогтолцоо байсан манай үнэхээр техникийн ажилтнууд хэлдэг. Энэ ажилтнд орсноор эдийн засгийн өрөө гэж маш өндөр болсон. Манай 3 дугаар станц бол жилд 6 тэрбумын ажил олголттой ажилтдаг байсан бол өнөөдрийн байдлаар жилд 3 тэрбумын төгрөгийн ажилтаа ажилтдаг болсон байна. Төсөлт бол өрөө гэж өгчөө гэж ойлгож байна. Баярлалаа. Тэгээд манай гэр орон бол яг л шатрын жижигэн клуб шиг тийм нөхцөлд өссөн байхгүй юу? Манай өвөө, аав, ах, дүүс одоо хамар гашааны хөгшчүүл, гудамжныхын цөмөрөө шатар тоглолдог. Тэгээд тийм хүнд нөхцөлд өссөн хүн чинь бол аяндаа бол одоо шатар сурчж байгаа юм. Тэгээд би юу сураад бол нэг амжилт гаргаагүй. Тэгээд боддог байхгүй юу? Ер нь бол энэ Монголд одоо нэг хэсэг нь морин дуртай, морь спорт сонирхч байна. Нэг нь хэсэг нь бүх одоо тийм ээ бүхий бүхэл төрлийн спорт байна, боксинг спорт байна. Тэ энэ бүхнэр бол монголчууд амжилт гаргаж байна. А ганцхан одоо энэ оюуханы спортоор ягаад амжилт гаргаж болдгүй юм бэ гэдэг л бодол бол одоо хар багаас байсан да. Тэгээд гэжэтэл манай их хурлд одоо гишүүнээр ажиллаж явах хугацаанд одоо манай Хэлигашис зориг шатрын холбооны ерөнхийлөгч байлаа. Дараа нь их хурлын гишүүн төвшин төгс шатрын холбооны ерөнхийлөгч байлаа. Ингээд их хурлынхан бол одоо ингээд нэлээд хэсгийн шатар тоглодог. Дээр нь олон хүн одоо шатрын холбооны ерөнхийлөгчээр ажилласан. Инг цаг гэдэг хүн ерөнхийлөгч байсан. Зандын шатар гишүүн шатрын холбооны ерөнхийлөгч. Миний хувьд бол одоо шатрын спорт нь тэр яаж энэ Монгол хүн оюуханаараа одоо дэлхийд энэ өрсөлдөх вэ? Яг одоо энэ хүчний спортоор л их мундаг яваад байх юм гэдэг ойлголттой байдаг хөө монголчуудыг нөө дэлхийн талыг эзэлсэн гэдэг. А гэтэл оюухантай байж ээж л дэлхийн талыг эзэлсэн шүү дээ уулна. Тэ уулна бас. Тэгэхээр энэ шатар бол дэлхийн хэмжээний спорт. Тэгээд одоо дэлхийн шатрын олимпиад гэдэгт бол энэ дэлхийн 150-д оролцож 150 хэд оролцож Энэ олон улсын бүх одоо оюуханы охманлайнууд нэг танхим цуглаж одоо эрэгтэй эмэгтэй 5 4 ширээн дээр өрсөлдөж 8 ширээ. Бүх юм нэг дороо. Дэлхийн математикийн улсын олимпиад, дэлхийн олимпиад, оюуханы нөгөө бодлогын дэлхийн авраг шалгалт тэмцээн олимпиад. Энэ шатрын олимпиад гуравчын л одоо жинхэнэ оюуханы төвлөрлөж байгаа. Тэгэхээр маш их энерги байгаа. Тэгээ би энд оролцох завшаа олон олимпиадад оролцох завшаан тохиолдсон. Монголынхон баг шатарчдыг дэмжих. Тэгээ бас зарим үед нь бол одоо сэтгэл зүйн тренер буюу сэтгэл зүйн дасгалжуулагч хийж одоо орой унтуулах, өглөөх, одоо салхинд гаргах, сэтгэлээр одоо засах, сэтгэлээр унахгүй байх, дэвчээртэй хөлгийн ард, ард чи эх орон би олон дүүнер чинь харж байгаа. Та нарын амжилтаас Ирээдүйн Монголын шатарчид одоо харж тийм үү үлгэр дуурайл авах ёстой гэдгийг бол одоо тэдүүст хатуу хэлнэ шүү дээ. Тэгээ ингэж одоо ажиллаж ирсэн юм аа. Тэгээ шатарчин бэлдгэн гэдэг нь тийм амаргүй л дээ. Энэ манай багш дасгалжуулагчд бол жоохноос нь одоо маш их юм сургаж байгаа юм. Тэгээд яг одоо өндөр дэлхийн их мааструуд, супер их мааструудын хэмжээнд хүрэх дасгалжуулагч бол үнэхээр дутчихад байгаа. Тэгэхээр энэ бол төрийн бодлого арах шүү. Зүгээр сайн дурын уран сайхан дараа явж болохгүй байна. А бид бол хүүхдүүдийг багаас нь бол одоо олон хүн дэмжиж байна. Одоо манай компаниуд, байгууллагууд тийм үү? А хувь хүмүүс, эцэг эхчүүд нь бол нэрээ үнэхээр их дэмжлэг үзүүлж. Тэний хүчиндэл энэ одоо багш, дасгалжуулагч хүү эхлээд мэдээж хүүхэд орно тийм үү? Тэгээ багшаас эцэг их, өвөөмээ одоо байгууллагууд, сургууль соёл. Энэ бүгдийн маш олон хүний хүч хөдөлмөрөөр одоо энэ Монголд одоо олон их мааструу төрөн гарлаа. Би багада боддог байхгүй юу? Үе тэмүүнгөө юм ямар сургууль үе хизээ Монголоос нэг их мастер төрхийг нэг үзэх юмсэ гэж мөрөөддөг байсан байх уу? Гэтэл Хатан Баатар их мастер болоод Шарав Дорж болоод Мөнгөн Төвд болоод тэгээд цомогцсон байхгүй Батчимиг энэ төргээ. Одоо миний яг өөрийн одоо 20 жилийн хөдөлмөр болсон тийм үү? Одоо манай жоохон байхаас нь ингээд аминдал одоо дэмжиж зөвлөж туслаж ингэж хамт явж исэн үн даваа бат чулуу энэ төргээ олон хүүхдүүд бол их мастер бол
мөнх гал энэ төр гэдэг. Одоо энэ гэтлээд энэ тав гсэр ингээд манай шав сууж байна. Одоо дэлхийн аваргын мөнх хөрөл медальтай. Нөгөө олон төрөлтэй ш дэлхийн аваргууч. Тэгээд одоо манай шав ингээд сууж явах шин. Би юу шатар заахгүй л дээ. Өөр одоо гичээл ихэнд багш л да. Тэгээ ингээд энэ тав гсэрнтэй гэхэд одоо манай их хурлын гишүүн Зандан шатар өөлд од баяр Батэрд наавар бид нэс бүгдөө зэрэгс сууж байгаа. Тавлаа зэрэгс сууж байгаа цуврал олжчихчихсэн. Хүүхэд болсон шүү дээ. Тэгэхээр эднээс чинь бол шал өөр төвшөнд одоо тоглолдог. Миний ач охин гэхдээ одоо сая Азийн аваргын алт мөнгөн медаль авсан. Тэгээд энэ одоо зэцэн нүүдэл клуб бол Чингэлтэй дүүргийн зэцэн нүүдэл клуб бол байгуулагдаад их олон алдартай шатарчлыг төрүүлэн гаргасан. Эрдэнэ дөрж багшийн одоо шавнараас бол дэлхийн олон одоо өсвөр үеийн Азийн болон дэлхийн олон аваргууд төрж гарч байна. Тэгээд би энд бас баяртай явдаг. Миний хүү Мөнх Дэмэрэл бол бас энэ Эрдэнэ дөрж багшийн шав. Тэгээд ноднын цэсрэлт нөгөө сургуульд орохын өмнө жилгээд охин багам долмыга дугуйланд оруулсан чинь клубд оруулсан чинь сая одоо Азийн авар боллоо ш. Их мэтлэнгээр ингээд үе дамжаад явж байгаамаа. Тэгээд энэ монголчууд оюуханыга спорт шатрыг дэмжицгээе л гэж би хэлмээр байна.